Эхлээд сургуульд ороод, тэгэхэд дараа ингээ ажилд ороод, тэгэхэд сайн байсан хүн ингээл мөнгө олоод тэгэл баян болно. Мөнгөөр гоё юмдаг юм авч болно. Байшин авч явна, хоол авч явна, хүнс ногоо авч болно, хувц авч болно. Мөнгө гэдэг нь болохоор гоё гоё лав тоглоомууд авч гоё улдааны юм шиг аимшигт мангасны мөрөөдлийн тоглоом. Мөнгө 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 зөвхөн зэмс ногоо эсвэл ингээ тэгээд охиндоо хүүтэйгээ тоглоом тэгээ бас ингээ найр тэгээ бас гутал өөртөө бас палаж бас нэгдэл авч болдог байхгүй юу. Хүн ажил хийгээл баялаа хэдэн нөгөө 10,000 доллар гэдэгэл мөнгө олж авал охиноогоо юм авч өгöd тийм. Мөнгө олоод гэрээ хичээгээд тэгээд амар их мөнгөтэй байвал тэр мөнгө нь дуусахгүй. Ивийн тэтгэгч Худалдаа хөгжлийн банк. Хөгжил дэвшилт хамтдаа.